Монгол улсын гавьяа жүжигчин, дуучин Дайри Бумын энх зул. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Энх Батын Чимбаяр. Хайртай шүү ээжээ баярын тоглолт буян тухаас боор цогцолборт. Та мартын 8-нд ээжигээ яаж баярлуулах гэж байна? Жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг хайртай шүү ээжээ тоглолтын энэ жилийн зочноор Монгол улсын гавьяатай жүжигчин Энх Зул хүү Чимбаяр нар оролцсон. 2026 оны 3 дугаар сарын 7-нд буян тухайд ганцхан удаа тоглох юм байна. Хайртай шүү ээжээ тоглолт жил бүр танхим дүүрэн үзэгчтэй тоглолтын тасалбар нь олддоггүй. Энэ жилч энэ түүхээ давтагдах нь баараггүй. Яагад гэвэл супер азтан тодруулж Энх Зул гавьяат өөрийн зүгээсээ азтай үзэгчтэй автомашин бэлгэлэх юм байна. Мөн олон олон сюрприз байгаагаас урилгаар Монгол улсын гавьяат жүжигчин Вандан, Дуламсаран, Бүрхнээ баяр, Уран чимэг, Хар шамтлагийн баасан дорж, дуучин Амархүүгээс авахуулаад олон дуучин байгаа гэсэн шүү. 9 жилийн дараа хамтран хийж байгаа энэ тоглолтоор эх үрийн эрхэм яруу хослолыг хамгийн төгсөөр харуулахаараа бэлдсэн байгаа юм байна. Жилдээ ганц тохиох энэ өдрөөр нь ээждээ хайртай шүү гэж хэлэх, хайртайгаа харуулах, ээжийнхээ сэтгэлийг нь тэнийтэл нэг сайхан баярлуулах боломжийг олгож байгаа гэсэн. Тоглолтоо үзэнгээ автомашинта болох боломжийг ч бас бүү алдаарай. Хайртай шүү ээжээ тоглолт 2026 оны 3 дугаар сарын 7-нд 19 цагаас буян тухай спорт ордонд тоглоно. Тасалбарыг Ticket-ээс захиалан аваарай. Дэлгэрэнгүй мэдээллийг 88 83 73 73 дугаараас лавлаарай. Энэ мартын 8-наар маш олон тоглолт хийсэн. Үнэхээр нэг одоо гоё баярлуулъя даа гэж чин сэтгэлээсээ хүсэж явсан тэр хүсэл минь бас хайртай шүү ээжээ тоглолтын дээр энэ хүсэл минь биелэх болсон. Би бас их баяртай байна. За баяр хүргэе.